Ээж! Ээж, би аавын гутлыг өнөөдөр хичээлдээ өмсөө явлаа шүү. Өнөөдөр ч гоё харагдах байх та энэ дээрээ. Өө, ээж! Ээж, өнөөдөр багш 5000 цаас авчир гэсэн шүү дээ. Ээж! Чимээгүй, чимээгүй, чи юунтай орилоод байгаа юм бэ? Аавыгаа сэрээлээ, миний хүү. Ээж, би аавын гутлыг хичээлдээ өмсөө явчих. Таарч байгаа юм уу? Өө, ингээл яг томдоо таарч тий, харахгүй тий. <laughs> Том болж байгаа юм байна даа, миний хүү. Ээж, манай ангийн хүүхдүүд бүгдээрээ ийм лаакан гутал өмсөд байгаа байхгүй юу? Би өмсөж идэх үү? Тэгээ тэг. За тэгээ. Аав нь ямар нэг их өмсдөг биш. Миний пүүз, ээж, хажуу талаараа урагдсан. Өө хөөрхий. Өө ээж, энэ хараа. Хүү, наадах чинь тагтан дээр харагдаж байгаа байсан. Тий, өчигдөр орой би оруулаад ирсэн байхгүй юу? Манай ангийн хүүхдүүд бас ийм хувцас өрөөд байгаа байхгүй юу? Би бие тамирын кетийг хажуу талд нь уутан тэгээд барьчих өө ээж. Наадах чинь урагдсан юм биш үү, миний хүү? Өө ээж, энэ зүгээр яалах гадаа өчигдөө ингээд. Болох юм уу? Болно, болно, болно. Манай ангийн Болдоо бас ийм том яалах гадал За за. За, Эмээ, сайхан хайж чадсан шүү. Тий. Иш. Миний мөн хүү таарч байгаа юм уу? Таарч байгаа юм ээ. Би зөндөө том хүү болж байгаа юм байна даа, миний хүү чинь. Өө ээж, өнөөдөр нээрээ багш 5000 цаас хураалга гэсэн. За, тэр жил ааваас нь яаж хийж байгаа л ээж нь гуйж өгнө дөө. За. Өө нээрээ орой хуралтай гэсэн эцэг гэх. Өө за, ээж нь очно очно. За. Өө ээж, нээрээ яг мартах штэ би. За. Та аавд битгий хэлээрэй. Би өчигдөр тооныхоо шалгалтан дээр муу авцсан. Өө чи түрүүний улирлаар хоёр гараа биз дээ. Үгүй ээж. Үгүй гэхдээ энэ удаад биш, манай ангийнхан бүгдээрээ тоон дээр муу авсан байхгүй да. Би чи ялгаа юу гэдгийг? Үгүй ялгаатай ээж. Манай анги дотроос л хүүгийнх нь авсан муу хамгийн сайн муу нөхгүй юу? Бусад хүүхдүүдийнх бүгдээрээ муу муу байхгүй да ээж. Би чи тийм юм ээ. Авч сэрлээ. Та нар намайг сэрээчихгүй дээ. Хотноо, би өнөөдөр төслийн хуралтай байсан шүү дээ. Та гурав энд юу хийж байгаа? Чи надад Надаас нууц хоол идээд байгаа юм уу? Аавыгаа тэнд унтуулчхаад хэлчихгүй хөө, тэгсэн бол өглөө хэлчихгүй гэж чи нам сэрээчих байсан шүү дээ. Бүгдээрээ сэрээчхээд намайг сэрээчихгүй. Чи наа гуталтай л. Аав. Таал! Аа би зэн. Өөрийнхөө гутлыг яасан чи? Миний пүүз урагдсан. Оёод өмс. Наа хавцтай. Аа би барил да. Энийг балаа чи өнөөдөр миний бүх юмыг бариад яагаа вэ? Би чи өнөөдөр хэрэглэдэггүй юмнуудаа өмсөж зүгээд юу болов? Би өнөөдөр төслийн хуралтай ойлгож байна. Энэ миний хувцсаар хавцаар яа би ер нь? За за, тайван бай дээ, сэрэнгүүтээ битгий уур. Тайван, тайван, миний хүү. Битгий ингэж өрөө. Яа! Наа чи халуун бай. Би чи цай юм чи халуун л байж таараа сэнжнээс нь барихгүй яасан юм бэ? Албаар түлж байгаа охой. За за за, би чамд нэг аяга шөл хийсэн, тэрийг уугаа. Дахиад шөл. Шөл. Би төр завгаа байна уу? Би чиний биед хэрэгтэй болов уу гэж бодож. Тэгээ би нойр шөл идэл байж байгаа уу те? Чи битгий уурлал даа ингээд. Сэрэнгүүтээ уурлахаар миний ханиа наа зүрх мөрөх чи яаж битгий юм бэ, тийм биз дээ. Иш доржийн одон чимэг надаас бие салах. Ингээл тэврэлдэл наалаа зогсох цаг мөн үү? За тайвшир, за тайвшир. Би өнөөдөр хуралтай. Өнөөдөр бас төвшин төрийн хуралтай юм байна. За! Би суунаа, юу гэж чи суух юм? Би суун штэ. Чи ажилтай юм чинь. За битгий уурлаарай, юм нуулаа гэж сүүлд чи уурлаад байдгийг. Та төвшин төр чи хоёр гарсан байж шүү дээ. Одоо ангиараа хяраараа. Бөөнөр хоёр гарсан байна. За одоо тайвшир мэт үү? Ингэж уурлахаар наадах чи бүр Хоёр сурах юм бол тэрийг сургууль сургаж ямар хэрэг байна аа? Сургуулиас гарга! За би өөрт нь хэлье. Өөртөө нь тулж ярья за юу. Чи ээж нөгөө 5000 төгрөг. Чи гарч ил та, би дараа нь би чам Би мөнгө тавьдаггүй яа? Одоо чи Би ногоо чи юм уу аа? Одон чимгээ би тэнд 500 төгрөг суулгацсан ургаж өвц. За. Ургасан бол хайчтаад өг. За тайвшир даа миний өвгөн. Тэр арга нь олдсон штэ. Чи битгий энэнд уурлал тэгхүү. Одоо тайван бай за юу. Чи намайг битгий хэл, би ямар үхэр үү аа? Одоо бүр сүүлдээ өө өө гэх нь холгүй л байна. Над руу битгий хэцэлж хар. Энэ төвшин төр 5000 цаас Надад мөнгө алга. За чи замдаа битгий уурлаарай. Өглөө босоод миний ажил бүтэхгүй. Нэр я. Байна. Аа ээж. вэ. Би цалин ойрд байгаагүй мөнгө жоох муутай л. Үгүй над мөнгө. Үгүй би. Алга! Тийм ээ, ураг төрлийн хоол нь уул усны бүр хоол нь. Эх хүрийнхээ холбоог дасаал. Ахаа, төмөр замын эмнэлэг хаана юм бол? Би чамайг өвчинд тусгасан юм уу, аа? Үгүй ахаа. Чи өвдсөн бол өөрөө эмнэлгээ олоод очиж болохгүй юу, аа? Үгүй ах. Өөрөө хайгаад ол! Би чамайг өвчинд тусгасан юм уу? Ахаа, цаг болж байгаа бол Би чиний цагийг авсан уу те? Чи надад хэдэн цагаа өгсөн? Чи цаг байхгүй бол ажил хийгээд тэгээд цагаа ол. Чадахгүй бол төв шуудан том цаг байгаа. Би чамд цагаа хэлэхгүй за. Би өөрөө ажил хийж авсан. Тамхи байна уу? Гал байна уу? Мөнгө байна. Надад алга. А хүү асуугаагүй юм уу? Би нээрээ хаанаа ч хүрэхгүй байна. Болдогсон бол энэ биеийг нэг хоёр хувилчихсан. Даанч болохгүй хорвоо юм да. Та сая юу гэсэн бэ? Юу гэж хэлсэн бэ? Бурхан миний үгийг дууллаа гэж. Бурхан биш ээ хүн бэ. Битгий орхиж чалаад хүн амьтны анхаарал өөр дээрээ татаад хамгийн гол нь ма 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 байх ёстой. Та яг зөв хүнтэйгээ учирлаа. Өөрийгөө хувилуулъя гэсэн үү? Хувилуул хувилуул ухаан бод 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 бод. За би ярьсан ярьж байна. Хиймтэй хуйлаа. Бодсон. Бодсоо. Бодсон бол араас дагаа юу? Яана би юу дагаа юм ба? Энэ таны лаборатори уу? Тэгэлгүй яах вэ? Энэ миний ажлын өрөө. Сонин байгаа. Тэгэхээр эрдэмтэн хүн байх нь ээ. Тэгэлгүй яах вэ? Би эрдэмтэн хүн. Би инженер хүн л дээ. Гэхдээ намайг гүйцэхгүй юм байгаа зү. Зүгээр салбар салбартаа үзье аа. За нэр нь тийш. Йоо ёо. Би зочвол аймаар зочдог хүн шүү. Та энийг хараач. Энэ дотор юу вэ? Хоёр шоргоолж. Энэ хоёр шоргоолж нэгхэн ширхэг байсныг би хоёр болгож хувилсан юм. Сонин байгаа биз? Та юу? Тэгэлгүй яах вэ? Энийг хар. Яа! Хоёр хулгана. Энэ хулгана нэгхэн ширхэг байсныг хоёр болгож хувилсан юм. Би ийм л юм хийдэг хүн. Та тэр өрөөнд юу байгааг хар. Найман шар гадуу байна уу? Тийм байна. Зураг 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 зураг. Ой, хүн айлаа юу? Та дээшээ дээр юу вэ? Тааз. Тийм байна, тааз байна. За за тайван байгаарай. Юу хумд гар хүрч болохгүй шүү заа юу. Би тоног төхөөрөмжөө асаагаад мэдээ. Йоо ямар айл. Тэр зочин ирсэн байна. Та сайн байна уу? Сайн байна уу та? Яа! Чи төмөр юм уу яа? Таны нэр хэн бэ? Би Э1 загвар байна. Би H вирус буюу юу вэ? Уучлаарай. Та сая юу гэсэн бэ? Би ам халаад хэлчихлээ уучлаарай. Эрхэм зочин та цай уух уу? Эсвэл кофе уух уу? Ой, чи бүр UBS-ээр орж байгаа юм шиг боллоо. За би кофе уу? Мэдлээ. Ко. За. Ко. Оо, энэ нэг юм нэрээ батарей нь ингээд хөндийр идэв. Кофе одоохон 5 минут тэр хүлээн үү? Одоохон. За миний зочинд сайхан үйлчлээ шүүх үү? Аа! Та энэ роботыг хийсэн юм уу? Тэгэлгүй яах вэ наадах чинь миний бүтээл. <laughs> Би ийм л юм хийдэг хүн. Гайхалтай юм аа. Гайхаад байгаа юм уу яагаад байгаа яагаад байгаа. Йоо би аймаар зочин шүү. Оо, гэрт зочин ирсэн байна. Та сайн байна уу? Аа сайн байна. Танд юу хэрэгтэй? Би сая хэрэгтэй юм захидсан. Ойлголоо. Түр хүлээн үү? Хөөе. Чи яагаад өөр эрэгтэй хүн рүү хараад байна? Гэмгүй хүнтэй хардах нь уу? Хм? Маяг дараа. Та яагаад том нүдээрээ том том хараад байна? Үгүй юм тийм болоогүй. Хогч шүү.. Аа! Хар төмөр гэж сонсч байснаас хартай төмөр гэж сонсч байгаа. Бас төмөр төмрөө хардна. Солиотой юм шиг ганцаараа яриад зогсох юм. Яах гээд байгаа юм бэ? яах гээд. За. За тэр өрөөнд ор. Уучлаарай. Надад нэг ширхэг ус өгөөч. Би энийг уруулд оруулах шаардлагатай байна. За 50. За. Баярлалаа. Хөөе. Чи нааширтаа бодоод байсан чинь уур хүрчтэй нааширтаа. Нааширтаа. Чи ингэж манай авгай руу харсан гэж байна. Би хараагүй. Хөөе! Хөөе! Чи юу сөхөр зөрчсөн юу та чи? Миний зочтой чи яаж харьцаж байгаа чи? Эвдээд чамайг төмөр огон дээр ачиж шүү. Уучлаарай эзэнтэн. Ёо ёо. Чи мó төрлөө мэдээрэй. Йоо. Чамайг хачин болгоно шүү. Гай л бай шүү. Хорхой минь. Ваа. Энэ чинь хүн байвал өстө атман болохоор гарахгүй юу? Юу гэсэн үг юм бэ? Энэ чинь гаднах нь төмөр болохоос доторх нь ерөөсөө хүн байхгүй юу? Харин тийм. Тэгэлгүй яах юм? Авгай мавгай руу хандарсан юм шиг. За яалаа гэж тэ. Төмөрлөө төмөрлөө гэн. Харин энэ саяны сүх барьсан ороботоо нэг хэдэн хоног зээлүүлээч. Яах гээд байгаа юм? Анд аваад явъя. За. Сүхтэй нь ой руу нь оруулчихъя. Тэгэл ёстой ойр уураад оо Жон хаа оо бавга үнэг гэл оо аглуу галаач юм. Оо бурхан аймаар юм. Йоо ёо. Боддог л бодол байна. За та билэн үү? Цаад өрөөнд ор. Ийшээ юу? Тэгэлгүй яах вэ? Оо анд ор. Чи ара. Та зүгээр ороо та. Би харин энэ рүү орохдоо хөөе анд явъя чон ёо. За бурхан өршөө. За чи хамаагүй товчлуур дарах юм уу саяны оровч болно гэж мэдээрэй. Айд сандрахын хэрэг байхгүй. Гарынхаа хоёр мэхлэгээр хийгээрэй. Амжилт хүсье. Ай! Юу вэ чи? Яа! Аа? Юу? Ээ! Чи яг тэр надад ямар адилхан хийгээ вэ нэ? Үгүй яг би шүү. За баярлалаа. Ёстой баярласан шүү. Адилхан болсон байна. Ээ! Усны дусал шиг адилхан болсон байна гэж юу? Хөөе. Юу вэ? Би ориг хөвн байна. Юугаа толгой эргүүлээд байгаа юм? Миний хувилбар. Би их хувь нь байна. Мөн үү? Тийм байна. Би танд хэдэн төгрөг төлөх ёстой вэ? Надад мөнгө төгрөг хэрэггүй. Хамгийн гол нь би шинэ бүтээл, шинэ нээлт хийж чадлаа. Хараач. Ээ. За би чамд нэг юм хэлье. Энэ яг 12 цагийн дараа зэрэглээ мэт алга болно шүү. За юу? Юу 12 цагийн дараа зэрэглээ мэт алга болно уу? Тий. Аа, нэг хийснийг насны юм хийж, хоёрын хооронд юм хийж байгаа. Одоо 12 цаг чи амьдрал ч биш яах ч чулгаа хийж байгаа байхгүй юу? Гэхдээ энэнд хүний хамгийн сайхан сэтгэл, зан чанарын онцлогуудыг хаарданд нь суулгаж өгсөн байгаа. За та хоёрт амжилт хүсье. Анхаагаад алмаараа дор. За. За таньцээ. Аглуу. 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 Наа чи миний нэр. Миний ч нэр. Миний нэр. Миний нэр. Миний нэр. Миний нэр. Миний нэр гэж яриад их. Ямар хэрэг вэ? Ойлгож байна. Хангалттай ойлгож байна. За тохиръё. За явъя. За тэгэхээр чи манай гэр лүү яв. Тэгээ би гэр лүүгээ явъя. Би ажил руугаа явъя. Чи манай ажил руу яв. Тэр бол миний ажил. Миний ч ажил. Миний ажил. Тийм ингэ. Ойлгож штэ чи. Чи манай ажлыг харин мэднэ гэж төөрч юу? Би насаар ажилласан ажлаа мэднэ. Чи энэ манай гэрийг олно. Иш, насаар амьдарсан гэр орноо мэдэхгүй яах вэ? Тэр бол миний гэр. Миний ч гэр. Энд миний эхнэр хүүхдүүд бий. Иш, миний муу хонгор хүүхдтэйгээ намайг хүлээж байгаа байх та. Тэр бол миний. За амжилт хүсье. Өдрийн цайнаар солигдъё. Солигдъё. За амжилт хүсье. За гэр рүү явъя. Би энэ манай гэрийнхэн яач вэ? А? Өдөр сайхан цайнаар ирээгээ сайхан бай гэсэн чинь бүгд тэр алга болчихсон байх юм чинь аа? Хүүй. Та нар минь хаачин ирэв? Нөгөө Төвшин төрийн хуралд суучаал. Яас юу болсон юм? Яга өглөө хэлээгүй хүн хоёр авсан гэдэл. Өө миний хоёр авсан юм уу? А би тэгэхдээ ганцаараа аваагүй шүү дээ. Манай ангийнхан бүгдээрээ л муу авсан шүү дээ. Бүгдээрээ юу? Тийм. Зүйтэй миний хөө. Анги хамт олноос битгий тасарч. Аа? Цуг л хоёр авчээ. Харин анги хамтаа нэг чи зориуд хааяа нэг онц авчих юм бол чи зориуд хоёр ав, мэдэв үү? Ингэж бусдаасаа онцгой содон харагдах ёстой байхгүй юу? Аав нь хүүгээ онц хоёр авлаа гэж ерөөсөө загнахгүй. Ахиж хоёр авахгүй төлөө миний хүү зүтгэв. За юу? Аава, та үнэнээсээ яриад байгаа юм уу? Аав нь хэзээ ч загнахгүй ахиж. Яасан ямар нэгэн тийм баяртай сайхан үйл явдал тохиолдоо юу? Үгүй, би чи өөрөө тэр чигээрээ баярт үйл явдал шүү дээ. За, миний хонгор ийшээ суу. Өглөө нэг сайхан цай чанасан байсан их баярласан шүү. А? Би чанаагүй. Ээж чансан. Өө, ээж чанаа юу? Их сайхан цай чанасан байсан. Миний хайр сууж. Би одоохон чамд нэг сайхан цай чанаа за юу? Шүү. Хүй. Би энэ хүн чи юу болчих вэ? Аав, яач вэ ээж? Болсон бэ? Эмээ, хурал мул яах вэ? За. Аав ерөөсөө намайг загнахгүй байна. Ерөөсөө уурлахгүй байна аав. Ээж, манай хүн нэг л сонин болцсон байна. Яаж? Та чи архи уучаа юу? Үгүй ээ, бүр ийм эрүүл цав саруул. Зүр жигтэйхэн сайхан зан ааштай юм бол нэг инээсэн ханиасан сайхан хүн л вэ? Та ийшээ орохдоо жонк гэж сонь дуугараад орсон. Өө, Ирч. Ээж. Нөгөө ээж нь дэлгүүр Ээж нэг өсөж. Миний ээж дэлгүүр агт би битгий яв. Хүн дандаа дэлгүүр хашаа явж за юу. Суу ээжээ. Сайхан цай чанасан байсан баярласан шүү. Тан дээрээ сайхан хийстэй цай чанаастай. Шонх! Одоо ийм л болчоод байна. Үгүй анх л манайд ирэхэд нээрээ л ийм сайхан ааштай хүү байсан даа. А? Үгүй нээрээ л ийм хүү байсан шүү дээ. Тийм шүү дээ ээж. Миний аав чи ийм л гоё ааштай хүн байсан шүү дээ. Миний аав эргээд иржээ! Нээрээ ийм л сайхан зантай хүн байсан. Аав, та намайг дийлж гинүү? Аав нөгөө дийлгүй яах вэ? Гэтэ миний хүү бууж чаддаггүй. Аав шиг гэхэд арай хүндтэй байсан. Яг яга ууж яв. А? Уучлаарай, зүгээр зүгээр. Юу болсон юм? Үгүй санаа зоволтгүй. Би баярласандаа л. Иш чинийхээ баярын нэлэмсийг харах ямар сайхан байна энэ аа? Бид нар чамайг уурлуулж ирсэн бол чи биднийг уучлаарай. Яалаа гэж та нар минь намайг уучлаарай. Би л та нартайгаа уурлуулж ирсэн баг. Чамайг харсан анх чамдаа хайртай гэж хэлсэн хэлж ирсэн тэр сайхан үе минь санаанд орчихлоо. Э? Яа уурлахгүй байгаа юм. За, өнөөдөр цөмөөрөө тэнцээ кино үзье. Кино үзэх юм уу? Тэгээ, тэрнээс өмнө би сайхан хоол хийгээд таашаа. Ээж нь хоол хийв хүү сайхан амарч. Би чи тэгээ ээж. Би ээж, та сайхан амарч. Би хоол хийгээд. Миний хүү төмс харьдаг. За тэгээ аав. Одоо. Ээж нь хүүдээ түр махыг гаргаад өгье. Ээ тэнгэр минь. Инээмсэглэсэн нүүр харалгүй ямар их удсан юм бэ? Дандаа л ийм байлгаж өгч үзээсэй. Ямар сайхан юм бэ тэнгэр минь. Үргэлж ийм байгаасай билээ. За, хамаг ажил хамар дээрээ зогсоход яаж яваа аа? Даргатайгаа ярилцсан. Яас юу болсон юм? Надад төсөл удирдуулахаа больсон гэнэ. Яаж юм бэ? Уул бүгдээрээ намайг дэмжиж байсан. Өнөөдөр бүгдээрээ миний эсрэг. Ийм амьтныг яаж удирдуулах юм бэ? За, гэртээ манай сайхан амраад байж мэдэв. Би ажил руу явлаа. А? Гэр орон битгий өмөлчөр ойлгосон уу? Шоо! Аав, би сая төмсөө арилгасан, одоо хоёулаа хоолоо хийх үү аав. Ааваа яасан бэ? Би сая төмсөө арилгасан шүү дээ аав. Чи яаж байна? Аа? Ааваа. Чи тэнэг юм уу? Нэ ээж. Хичээлээ хий чи. Энийг шааруу яасан? За миний хүү, ээжийн сайхан махаа гаргаад эсгээгээ тавьсан. Одоо хэрчээд яг сайхан бол. Ээжийн өөр хүүдээ юу хийж өгөх вэ? А? Юугаас солиороод байна энэ? Яасыг намайг гिचмээр байгаа юм уу? Яагаад байгаа? Ханиа. А юу яриад байна? За ээжийн буруу ойлгочихжээ. Яасан юу болов? Хэл. Би та нарыг тийч дээр нь бас ичи чи би бэлдэггүй. Чи юунд нь уурлаад байгаа юм бэ? Чи л өөрөө түрүү би хоол унд хийгээ үстэй. Би нэг 5 минут амарч болох уу? А? Би ажил дээр ч тайван байж болох. Гэртээ ч 5 минут амарч болохгүй. Чи энэ гэрт уурлаад байх юм юу байгаа бэ чамд? Юунд нь уурлаад байгаа юм бэ? Би ерөөсөө ойлгохгүй юм. Чи ямар сонин бэ түрүүхэн өлсөж үнгээл зүгээр долоогоос сүд болоод ирсэн. Одоо болохоор алж хэдчих нүд ам нь гялалзаад орилоод байх ямар учиртай юм бэ чи? Би Чи яагаад байгаа юм бэ? Намайг ганцаараа ингэж орхи. Аа, мó би чамайг. Чи миний эхнэр. За за баяр хүргэе. Чи төслийн удирдагч болчихлоо. Жаахан асуудал л айгүй том болгоод сүржигдсэн байж таа. Чи үнэн ярьж байна уу? Үнэн ярьж баяр хүргэе ажил руу яв. Аа, чи тэгэхдээ миний эхнэрийг Ямар сүртэй юм бэ? Шон! За, цэвэрээ тагсар. Хүй, та гурав минь хайчих нь уу? Хамт амьдрахад хэцүү байгаа бол бид гурав явъя. Яасан, юу болсон юм? Аава, та нэг болохоор хүүхдээ загнаал, нэг болохоор хүүхдээ эргэлзүүлээд би танаас айгаад байна. Яасан, аав загнасан уу? Та сая загнаа өссөн. Аа, би ойлголоо. А би та дагалдууд чи хэлье. Учир нь ойлгуул ээ. Яри та дагалдуудаа чи. Чи ч одоо өөрөө өөртөө ярья гэж юу яриад байгаа юм бэ? Аа, өөрөө өөртөө ярьж донгорч даа. Чи ядаж миний наслсан насыг басыг бодож боллоо. Нэг бол өлсгүүлээд л, нэг бол барьж авч алчих. Юу хөө зүгээр амьдарч чадахгүй. Иш, миний ээж ийшээ суу. Миний ээж ийшээ суу. Сайхан ярьж хөөрье. Учир начраа бол ээ. Чи эрүүл байна уу? Цоо эрүүл байна. Нэг гэрийн босоод ингэж болсон. Ингэж бас маргарах өдөр ирдэг юм. Би ер нь юунд их уурладаггүй юм бэ? Зүгээр л хэл амаа олчих юм дээр чинь жижигхэн юмыг би уул овоо мэт болгож ирээд л миний хаанаасаа багтаж ядаж гардаг уур байна. Чүү! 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 Миний аавгаа ядраалаа мó. Яа тэгэлээ хүүгээд даадгүй яа тийм биз дээ. Миний аав ядрахгүй чүү! Эхнэрийг ингэж инээхийг хэзээ би хамгийн сүүлд харлаа. Хүүгээ би нуруун дээрээ нэг удаа ингэж үүрч тоглоулав. Хөөрхий дөө миний юм хадам ээж. Би ер нь энэ амьдралыг хаана нь явах юм бэ? Ингэж амьдрахгүй аглаа. За яасан, юу болсон? Төслийн удирдагч бол. Баяр хүргэе. Чамд баярлалаа шүү. Вэ ийм байх. За явна. Чи одоо хайчих. Хайчих юу? 12 цаг боллоо. Хумхын тоослуулах байлгүй. Хүн гэдэг сайхан тойрч үзлээ. Сайхан л байдаг юм байна. Амжилт хүсье. Чон! Вау! Та гадагшаа гараад ямар их удваа. Аавыг нь харин төслийн удирдагч болсон гэж хэлүүлсэн байна. Ээ, ашгүй. Олон жилийн хөдөлмөр. Ёстой. Хүүдээ баяр хүргэе. Миний аав дарга болсон юм уу? Миний аав дарга болчихжээ! Миний хүү чи өнөөдөр ч ингээд аавгаа нолоод аав нь ядарлаа. Аав ядрахгүй гэсэн. Ааваа, та тэнгист очиод надад попкорн авч ирнэ гэсэн тэ? Аав нь хүүдээ зөндөө их попкорн авч ирнэ. Ааваа, би тэнгист очиод тоглоом дээр нь тоглоё тэгэх үү? Тэгэлгүй яах вэ миний хүү? Тэр тэнгист гоё тоглоом нээгдсэн гэсэн. За миний хөөсөө. Миний харин цайгаа ууч. Өнөөдөр бүгдээрээ тэнгист орж кино үзье. Тэгээ л та. Өглөө цай уулгүй гарсан. Ээжээ. Таны чансан цай бүхэн сайхан амттай байдаг шүү. Таны мэнд. Энэ өдрөөс эхлээд манай гэр бүл үргэлж аз жаргалаар дүүрэн бялхаж амьдрах болно. Монголын мянга мянган гэр бүл гэр бүлийн аз жаргал халуун дулаан уур амьсгалыг X2 Production-аас хүсэн ерөөж байна. Гэр бүл үүрд мөнхөд аз жаргалаар бялхаж байх болтугай. Эргээд иржээ! Нээрээ ийм л сайхан зодтой хүн байсан. Аав, та намайг дийлж гинөө? Аав нөгөө дийлгүй яах вэ? Гэтэ миний хүү бууж чаддаггүй. Аав шиг гэхэд арай хүндтэй байсан. Яг яга ууж яв. А? Уучлаарай, зүгээр зүгээр. Юу болсон юм? Үгүй санаа зоволтгүй. Би баярласандаа л. Иш шинийхээ баярын нулимсыг ах ямар сайхан байна юм чинь аа? Бид нар чамайг уурлуулж ирсэн бол чи биднийг уучлаарай. Яалаа та нар минь намайг уучлаарай. Би л та нартайгаа уурлуулж ирсэн баг. Чамайг харсан анх чамдаа хайртай гэж хэлсэн хэлж ирсэн тэр сайхан үе минь санаанд орчихлоо. Э? Яа уурлахгүй байгаа юм. За, өнөөдөр цөмөөрөө тэнгис орж кино үзье. Кино үзэх юм уу? Тэгээ, тэрнээс өмнө би сайхан хоол хийгээд таалаа. Эцэг хоол миний хүү сайхан амарч би чи тэгээ хийж Үгүй ээж, та сайхан амарч би хоол хийгээд. Миний хүү төмс харьдаг. За тэгээ аав. Одоо Эцэг хүүдээ түр махыг гаргаад өгье. Ээ тэнгэр минь. Инээмсэглэсэн нүүр харлгүй ямар их удсан юм бэ? Дандаа л ийм байлгаж өгч үзээсэй. Ямар сайхан юм бэ, тэнгэр минь үргэлж ийм байгаасай дээ. Я, хамаг ажил хамран дээрээ зогсоход яаж яваа чи, аа? Даргатайгаа ярилцсан. Яас юу болсон юм? Надад төсөл удирдуулахаа больсон гэнэ. Яаж юм бэ? Уул бүгдээрээ намайг дэмжиж байгаа. Өнөөдөр бүгдээрээ миний эсрэг. Ийм амьтныг яаж удирдуулах юм бэ? За, гэртээ манай гэрт сайхан амраад байж мэд үү? Би ажил руу явлаа. Аа? Гэр орон битгий өмөлчээр ойлгосон уу? Йоо! Аав, би сая төмсөө арилгасан, одоо хоёулаа хоолоо хийх үү тхүү аав. Ааваа яасан бэ? Би сая төмсөө арилгасан шүү дээ аав. Чи яаж байна? Аа? Ааваа. Чи тэнэг юм уу? Нэ ээж. Хичээлээ хий чи. Энийг шааруу яасан? За миний хүү, ээжийн сайхан махаа гаргаад эсгээе гэж тавьсан. Одоо хэрчээд яг сайхан бол. Ээжийн өөр хүүдээ юу хийж өгөх вэ? А? Юугаас солиороод байна ээжээ? Яасыг намайг гэрчмээр байгаа юм уу? Яагаад байгаа? Ханиа. А юу ирээд байна? За ээжийн буруу ойлгочихжээ. Яасан юу болов? Хэл. Би та нарыг тийч дээр нь бас чи чи би бэлдэггүй. Чи юунд нь уурлаад байгаа юм бэ? Чи л өөрөө түрүү би хоолунд хийгээ үсттэй. Би нэг 5 минут амарч болох уу? А? Би ажил дээр ч тайван байж болох уу? Гэртээ ч 5 минут амарч болох уу? Чи энэ гэрт уурлаад байх юм юу байгаа бэ чамд? Юунд нь уурлаад байгаа юм бэ? Би ерөөсөө ойлгохгүй юм. Чи ямар сонин бэ түрүүхэн өлсөж үнгээ зүгээр долоогоос сүд болоод ирсэн. Одоо болохоор алж хэдчих нүд ам нь гялалзаад орилоод байх ямар учиртай юм бэ чинь? Би Чи яагаад байгаа юм бэ? Намайг ганцаараа ингэж орхи. Аа, мó би чамайг. Чи миний эхнэр. За чамд баяр хүргэе. Чи төслийн удирдагч болчихлоо. Жаахан асуудал айгүй том болгоод сүржигдсэн байж та. Чи үнэн ярьж байна уу? Үнэн ярьж баяр хүргэе, ажил руу яв. Аа, чи тэгтээ миний эхнэрийг. Ямар сүртэй юм бэ? Шонх! За, цөмөрөө тангисар. Хүй, та гурав минь хайчихна уу? Хамт амьдрахад хэцүү байгаа бол бид гурав явъя. Яасан юу болсон юм? Аава та нэг болохоор хүүхдээ загнаал, нэг болохоор хүүхдээ эргэлзүүлээд би танаас айгаад байна. Яасан аав загнасан уу? Та сая загнаа өссөн. Аа, би ойлголоо. А би та дагалдууд чи хэлье. Учрыг ойлгуул ээ. Яри та дагалдуудаа чи. Чи ч одоо өөрөө өөртөө яриг гэж юу яриад байгаа юм бэ? Аа, өөрөө өөртөө ярьд донгорч. Чи ядаж миний наслсан насыг басныг бодож болно. Нэг бол өлсвөлээ, нэг бол барьж авч алчих. Юу хөө зүгээр амьдарч чадахгүй. Иш, миний ээж ийшээ суу. Миний ээж ийшээ суу. Аа? Сайхан ярьж хөөрье. Учир начраа бол ээ. Чи эрүүл Ямар ай. Тэр зочин ирсэн байна. Та сайн байна уу? Сайн байна уу та? Яа! Чи төмөр юм уу яа? Таны нэр хэн бэ? Би нэг загвар байна. Би ээж нь вирус буюу юу вэ? Уучлаарай. Та сая юу гэсэн бэ? Би ам халаад хэвчээ уучлаарай. Эрхэм зочин та цай уух уу? Эсвэл кофе уух уу? Ой, чи бүр UBS-ээр орж байгаа юм шиг боллоо. За би кофе уу? Мэдлээ. Ко. Ко. Оо, энэ нэг юм нэрээ батарей нь ингээд хөндийрээд идэв. Кофе одоохон 5 минут тэр хүлээн үү? Одоохон. За миний зочин сайхан үйлчлээ шүү хөө. Аа! Та энэ роботыг хийсэн юм уу? Тэгэлгүй яах вэ? Наадах чинь миний бүтээл. <laughs> Би ийм л юм хийдэг хүн. Гайхалтай юм аа. Гайхаад байгаа юм уу? Яагаад байгаа яагаад байгаа? Йоо би аймар зочин шүү. Оо, гэрт зочин ирсэн байна. Та сайн байна уу? Аа, сайн байна. Танд юу хэрэгтэй? Би сая хэрэгтэй юм захидсан. Ойлголоо. Түр хүлээн үү? Хөөе. Чи яагаад өөр эрэгтэй хүн рүү хараад байна? Гэмгүй хүнтэй хардах нь уу? Хм? Маяглаарай. Та яагаад том нүдээрээ том том хараад байна? Үгүй ийм тийм болоогүй. Хогч шүү. Аа! Хар төмөр гэж сонсч байснаас хартай төмөр гэж сонсч байгаагүй. Бас төмөр төмрөө харна. Солиотой юм шиг ганцаараа яриад зогсох юм. Яах гээд байгаа юм бэ? Яах гээд байгаа юм. За. За тэр өрөөнд ор. Уучлаарай. Надад нэг ширхэг ус өгөөч. Би энийг уруулд оруулах шаардлагатай байна. За тайван. За. Баярлалаа. Хөөе. Чи нааширдаа бодоод байсан чинь уур хүрчтэй. Нааширдаа. Нааширдаа. Чи ингэж манай авгай руу харсан гэж байна. Би хараагүй. Хөөе! Хөөе! Чи юу сөхөр зорьсон одоо чи? Миний зочтой чи яаж харьцаж байгаа чи? Эвдэж байгаа төмөр огон дээр чи шүү. Уучлаарай эзэнтэн. Ёо ёо. Чи мө төрлөө мэдээрэй. Йоо. Чамайг хачин болгоно шүү. Гайл бай шүү. Горхоо минь. Ваа. Энэ чинь хүн байвал өстө атман болохоор гарахгүй юу? Юу гэсэн үг юм бэ? Энэ чинь гаднах нь төмөр болохоос доторх нь ерөөсөө хүн байхгүй юу? Харин тийм. Тэгэлгүй яах юм? Авгай мавгай руу хандарсан юм шиг. За яалаа гэж тэ. Төмөрлөө төмөрлөө гэж. Харин энэ саяны сүх барьсан ороботоо нэг хэдэн хоног зээлүүлээч. Яах гээд байгаа юм? Анд аваад явъя. За. Сүхтэй нь ой руу нь оруулчихъя. Тэгээд өстө ойр ороод оо Жон хаа оо бавга үнэг гэл оо аглуу галаач юм. Оо бурхан аймаар юм. Йоо ёо. Боддог л бодол байна. За та бэлэн үү? Цаад өрөөнд ор. Ийшээ юу? Тэгэлгүй яах вэ? Оо анд ор. Жиарарара. Та зүгээр ороо та. Би харин энэ рүү орохдоо хөөе анд явъя чон ёо. За бурхан өршөө. За чи хамаагүй давчлуурдаар дарах юм уу саяны оробч шиг болно гэж мэдээрэй. Айд сандрахын тэрэг байхгүй. Гарынхаа хоёр мэхлэгээр хийгээрэй. Амжилт хүсье. Ай! Ээж! Ээж, би аавын гутлыг өнөөдөр хичээлдээ өмсөө явлаа шүү. Өнөөдөр ч гоё харагдах байх даа энэ дээрээ. Өө ээж! Ээж, өнөөдөр багш 5000 цаас авчир гэсэн шүү дээ. Ээж! Чимээгүй чимээгүй, чи юунд орилоод байгаа юм бэ? Аавыгаа сэрээлээ миний хүү. Ээж, би аавын гутлыг хичээлдээ өмсөө явчих. Таарч байгаа юм уу? Өө ингээл яг томдоо таарч тий харахгүй тий. <laughs> Том болж байгаа юм байна даа миний хүү. Ээж, манай ангийн хүүхдүүд бүгдээрээ ийм лаакан гутал өмсөд байгаа байхгүй юу? Би өмсөж идэх үү? Тэгээ За тий. Аав нь ямар нэг их өмсдөг биш. Миний пүүз ээж хажуу талаараа урагдсан. Өө хөөрхий. Өө ээж, энэ хараа. Хүү наадах чинь тагтан дээр харагдаж байгаа байсан. Тий, өчигдөр орой би оруулаад ирсэн байхгүй юу? Манай ангийн хүүхдүүд бас ийм хувцас өрөөд байгаа байхгүй юу? Би бие тамирын кетийг хажуу талд нь уутанд хийгээд байж идэх үү ээж? Наадах чинь урагдсан биш үү миний хүү? Өө ээж, энэ зүгээр яалах гадаад өчигдөө ингээд болох юм уу? Болно болно болно. Манай ангийн Болдоо бас ийм том яалах гадал юм. За, эмээ хараа. сайхан чансан шүү. Тий. Иш. Миний мөн хүү таарч байгаа юм уу? Таарч байгаа юм ээ. Би зөндөө том хүү болж байгаа юм байна даа миний хүү чинь. Өө ээж, өнөөдөр нээрээ багш 5000 цаас хураалга гэсэн. За тэр чи ааваас нь яаж хийж байгаа л ээж нь гуйж өгнө дөө. За. Өө нээрээ орой хуралтай гэсэн эцэг эхээ. Өө за ээж нь очно оч. За. Өө ээж нээрээ яг мартах штэ би. За. Та аавд битгий хэлээрэй. Би өчигдөр тооныхоо шалгалтан дээр муу авсан. Өө чи түрүүний улирлаар хоёр гараа биз дээ. Үгүй ээж. Үгүй гэхдээ энэ удаад биш манай ангийнхан бүгдээрээ тоон дээр муу авсан байхгүй даа. Би чи ялгаа юу гэдгийг? Үгүй ялгаатай ээж. Манай анги дотроос л хүүгийнх нь авсан муу хамгийн сайн муу нөхгүй юу? Бусад хүүхдүүд бүгдээрээ муу муу байхгүй даа ээж. Би чи тийм юм бэ? Авч сэрлээ. Та нар намайг сэрээчихгүй дээ. Дотноо би өнөөдөр төслийн хуралтай байсан шүү дээ. Та гурав энд юу хийж байгаа? Чи надад Надаас нууц хоол идээд байгаа юм уу? Аавыгаа тэнд унтуулчхаад хэлчихгүй хөө тэгсэн бол өглөө би хэлчихгүй гэж чи нам сэрээчих байсан шүү дээ. Бүгд бүгдээрээ сэрээчхээд намайг сэрээчихгүй. Чи наа гуталтай л. Аа. Таал! Аа би Өөрийнхөө гутлыг яасан чи? Миний пүүз урагдсан. Оёод өмссөн. Наа хавцтай. Аа би барил. Энийг валаа чи өнөөдөр миний бүх юмыг бариад яагаа вэ? Би чи өнөөдөр хэрэгэлдэггүй юмнуудаа өмсөж зүгээд юу болов? Би өнөөдөр төслийн хуралтай ойлгож байна. Энэ миний хувцсаар хавцаар яа би ер нь? За за тайван бай дээ сэрэнгүүтээ битгий уур. Тайван тайван миний хүү. Битгий ингэж өрөө. Яа! Наа чи халуун бай. Үгүй чи цай юм чи халуун л байж таараа сэнжнээс барихгүй яасан юм бэ? Албаар түлж байгаа охой. За, би чамд нэг аяга шөл хийсэн, тэрийг уугаа. Дахиад шөл. Шөл. Би түр завгаа байна уу? Би чиний биед хэрэгтэй болов уу гэж бодож. Тэгээ би нойр шөл идэл байж байгаа уу те? Чи битгий уурлал даа ингээд. Цэрэнгүүтээ уурлахаар миний ханиа зүрх мөрөх чи яаж бяцх юм бэ, тийм биз дээ. Иш доржийн одон чимэг надаас бие салаа. Ингээл тэврэлдэл наалаа зогсох цаг мөн үү? За тайвшир даа, тайвшир. Би өнөөдөр хуралтай. Өнөөдөр бас төвшин төрийн хуралтай юм байна. Би сууна юу гэж чи суух юм? Би суuna штэ. Чи ажилтай юм чинь. За битгий уурлаарай юм нуулаа гэж сүүлд чи уурлаад байдгийг. Та төвшин чи хоёр гарцсан байж шүү дээ. Одоо ангиараа хяраараа. Бөөнөр хоёр гарцсан байна. За одоо тайвшир мэт үү? Ингэж уурлахаар наадах чи бүр хоёр сурах юм бол тэрийг сургууль сургаж ямар хэрэг байна аа? Сургуулиас гарга! За би өөрт нь хэлье. Өөртөө нь тулж ярья за юу. Чи ээж нөгөө 5000 төгрөг. Чи гарч ил та, би дараа нь би чам Би мөнгө тавьдаггүй аа? Одоо чи Би ногоо чи юм уу аа? Одон чимгээ би тэнд 500 төгрөг суулгацсан урвж өвц. Юу вэ чи? Яй! Аа? Юу? Ээ! Чи яг тэр надад ямар адилхан хийгээ вэ нэ? Үгүй яг би шүү. За баярлалаа. Ёстой баярлалаа шүү. Адилхан болсон байна. Ээ! Усны дусал шиг адилхан болсон байна гэж юу? Хөөе, Юу вэ? Би ориг хөвн байна. Юугаа толгой эргүүлээд байгаа Миний хувилбар. Би их хувь байна. Мөн үү? Тийм байна. Би танд хэдэн төгрөг төлөх ёстой вэ? Надад мөнгө төгрөг хэрэггүй. Хамгийн гол нь би шинэ бүтээл, шинэ нээлт хийж чадлаа. Хараач. Ээ. За би чамд нэг юм хэлье. Энэ яг 12 цагийн дараа зэрэглээ мэт алга болно шүү. За юу? Юу 12 цагийн дараа зэрэглээ мэт алга болно уу? Тий. Аа, нэг хийснийг насны мэд хоёрын хооронд юм хийж байгаа. Одоо 12 цаг чи амьдрал ч биш яах ч хулгай хийж байгаа байхгүй юу? Гэхдээ энэнд хүний хамгийн сайхан сэтгэл, зан чанарын онцлогуудыг хаарданд суулгаж өгсөн байгаа. За та хоёрт амжилт хүсье. Анхаагаад алмаараа. За. За танилцъя. Аглуу. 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 Наа чи миний нэр. Миний ч нэр. Миний нэр. Миний нэр. Миний нэр. Миний нэр. Миний нэр гэж ирээд ямар хэрэг вэ? Ойлгож байна. Хангалттай ойлгож байна. За баярлалаа тохиръё. За явъя. За тэгэхээр чи манай гэр лүү яв. Тэгээ би гэр лүүгээ явъя. Би ажил руугаа явъя. Чи манай ажил руу яв. Тэр бол миний ажил. Миний ч ажил. Миний ажил. Ингэлтэй. Ойлгож штэ чи. Чи манай ажлыг харин мэднэ гэж төөрч юу? Би насаар ажилласан ажлаа мэднэ. Чи энэ манай гэрийг олно. Иш, насаар амьдарсан гэр орноо мэдэхгүй яах вэ? Тэр бол миний гэр. Миний ч гэр. Энд миний эхнэр хүүхдүүд бий. Иш, миний муу хонгор хүүхдтэйгээ намайг хүлээж байгаа байх та. Тэр бол миний За амжилт. Өдрийн цайнаар солигдъё. Солигдъё. За амжилт. За гэр рүү явъя. Үгүй энэ манай гэрийнхэн яач вэ? А? Өдөр сайхан цайнаар ирээгээ сайхан бай гэсэн чинь бүгд тэр алга болчихсон байх юм чинь аа? Хүүй. За та нар минь хаачин ирэв? Нөгөө төвшин төрийн хуралд суучаал. Яас юу болсон юм? Яга өглөө хэлээгүй хүн хоёр авсан гээд. Өө миний хоёр авсан юм уу? А би тэгэхдээ ганцаараа аваагүй шүү дээ. Манай ангийнхан бүгдээрээ л муу авсан шүү дээ. Бүгдээрээ юу? Тийм. Зүйтэй миний хөө. Анги хамт олноос битгий тасарч. Аа? Цуг л хоёр авчээ. Харин анги хамт олныг чи зориуд хааяа нэг онц авчих юм бол чи зориуд хоёр ав мэдэв үү? Ингэж бусдаасаа онцгой содон харагдах ёстой байхгүй юу? Аав нь хүүгээ онц хоёр авдаг ерөөсөө загнахгүй. Ахиж хоёр авахгүй төлөөд миний хүү зүтг. За юу? Аава та үнэнээсээ яриад байгаа юм уу? Аав нь хэзээ ч загнахгүй ахиж. Яасан ямар нэгэн тийм баяртай сайхан үйл явдал тохиолдоо юу? Гөө би чи өөрөө тэр чигээрээ баярт үйл явдал шүү дээ. За миний хонгор ийшээ суу. Өглөө нэг сайхан цай чанасан байсан их баярласан шүү. А? Би чанаагүй. Ээж чансан. Өө ээж чанаа юу? Их сайхан цай чанасан байсан. Миний хайр сууж. Би одоохон чамд нэг сайхан цай чанаа за юу? Шүү. Хүй. Би энэ хүн чи юу болчих вэ? Аав яач вэ ээж? Болсон бэ? Эмээ хурал мул яах вэ? За. Аав ерөөсөө намайг загнахгүй байна. Ерөөсөө уурлахгүй байна аав. Ээж манай хүн нэг л сонин болцсон байна. Яаж? Та чи архи уучаа юу? Үгүй ээ, бүр ийм эрүүл тав сар бол. Зүр жигтэйхэн сайхан зан ааштай юм бол нэг инээсэн ханиасан сайхан хүн л вэ? Та ийш орохдоо жон гэж сонь дуугараад орсон. Өө! Ирж. Ээж! Нөгөө ээж нь дэлгүүр Ээж нэг өсөж. Миний ээж дэлгүүр агт би битгий яв. Хүн дандаа дэлгүүр хашаа явж заа юу. Суу ээжээ. Сайхан цайж явсан байсан баярлалаа шүү. Тан дээрээ сайхан хийстэй цайз чанаатай. Шон! Одоо ийм л болчхоод байна. Үгүй анх л манайд ирэхэд нээрээ л ийм сайхан ааштай хүү байсан даа. А? Үгүй нээрээ л ийм хүү байсан шүү дээ. Тийм штэ ээж. Миний аав чинь ийм л гоё ааштай хүн байсан штэ. Миний аав Ургасан бол хайчтаад өг. За тайвшир даа миний өвгөн. Тэр арга нь олдсон штэ. Чи битгий энэн дуурлаа түгүү. Одоо тайван бай заа юу. Чи намайг битгий хэл, би ямар үхэр үү аа? Одоо бүр сүүлдээ өө гэх нь холгүй л байна. Над руу битгий эгцэлж хар. Энэ Төвшинтөр 5000 цаас Надад мөнгө алга. За чи замдаа битгий уурлаарай. Өглөө босоод л миний ажил бүтэхгүй. Нэр я. Байна. Аа ээж. вэ. Би цалин ойрд байгаагүй мөнгө жоох муутай л. Үгүй над мөнгө. Үгүй би алга. Тийм ээ, ураг төрлийн хол нь уул усны бүр хол нь. Эх хүрийнхээ холбоог тасал. Ахаа. Төмөр замын эмнэлэг хаана юм бол? Би чамайг өвчин тусгасан юм уу аа? Үгүй ахаа. Чи өвдсөн бол өөрөө эмнэлгээ олоод очиж болохгүй юу аа? Үгүй ах. Өөрөө хайгаад ол. Би чамайг өвчин тусгасан юм уу? Ахаа цаг болж байгаа бол Би чиний цагийг авсан уу те? Чи надад хэдвээ цагаа өгсөн? Чи цаг байхгүй бол ажил хийгээд тэгээд цагаа авал чадахгүй бол төв шуудан том цаг байгаа. Би чамд цагаа хэлэхгүй за. Би өөрөө ажил хийж авсан. Тамхи байна уу? Гал байна уу? Мөнгө байна. Надад алга. А хүн асуугаагүй юм уу? Би нээрээ хаанаа ч хүрэхгүй байна. Болдогсон бол энэ биеийг нэг хоёр хувилчихсан. Даанч болохгүй хорвоо юм даа. Та сая юу гэсэн бэ? Юу гэж хэлсэн бэ? Бурхан миний үгийг дууллаа гэж. Бурхан биш ээ хүн байна. Битгий ориг часаад хүн амьтны анхаарал өөр дээрээ татаад хамгийн гол нь мап байх ёстой. Та яг зөв хүнтэйгээ учирлаа. Өөрийгөө хувилуулъя гэсэн үү? Хувилуул ухаан бод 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 бод. За би ярьсан ярьж байна. Хий юм таа. Боцлоо. Боцоо. Боцсон бол араас дагаа юу? Яана би юу дагаа юм? Энэ таны лаборатори уу? Тэгэлгүй яах вэ? Энэ миний ажлын өрөө. Сонин байгаа. Тэгэхээр эрдэмтэн хүн байх нь ээ. Тэгэлгүй яах вэ? Би эрдэмтэн хүн. Би инженер хүн л дээ. Гэхдээ намайг гүйцэхгүй юм байгаа зү. Зүгээр салбар салбартаа үзье аа. За нэр нь тийш. Йоо ёо. Би зочвол аймаар зочдог хүн шүү. Та энийг хараач. Энэ дотор юу вэ? Хоёр шоргоолж. Энэ хоёр шоргоолж нэгхэн ширхэг байсныг би хоёр болгож хувилсан юм. Сонин байгаа биз? Та юу? Тэгэлгүй яах вэ? Энийг хар. Яа! Хоёр хулгана. Энэ хулгана нэгхэн ширхэг байсныг хоёр болгож хувилсан юм. Би ийм л юм хийдэг хүн. Та тэр өрөөнд юу байгааг хар. Найман шар гадуу байна уу? Тийм байна. Зураг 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 зураг. Ой, хүн айлаа юу? Та дээш хар! Дээр юу вэ? Тааз. Тийм байна, тааз байна. За тайван байгаарай. Юу хумд гар хүрч болохгүй шүү заа юу. Би тоног төхөөрөмжөө асаагаад мэдээ. Йоо.